Мохи мус шиг чамбага бичээ. Allah. За эхлэх үү. За энэ бол ерөөсөө төлөвлөгдөөгүй бичлэг үү, сайн уу мэн угаач мартсан. Оо яана. Шууд л балбах гал дайраа л гэж. Өдөржингөө хүлээсэн болохоор харин шууд л балбамаар юм. За hi guys дараа бүдэн. За 1 2 3 hi guys дараа нэг чинь бүдэн дүн. За шууд олон юм ярихгүйгээр бичлэгээ эхлэе. Бид хоёр энэ бичлэгийг гинт хийхээр шийдлээ. Энэ бол салхины тухай бичлэг. Энэ бол нарны тухай бичлэг гэж. За тэгээд найзынхаа яг энэний өмнөх бичлэгэн дээр манай Дима найзтай хамтарсан Америк Монголын хүнсний үнийн зөрүүний тухай бичлэг байгаа. За тэгээд тэр Дима найзтай бид хоёр сюрприз бариад ийм жижигхэн хөрхэн бэлэг явуулсан. Тэгээд тэр бэлгийг манай найз одоо ингээд реакшн хийгээд YouTube дээр постлсан байгаа. Үгүй тий анбоксинг хийгээд YouTube дээр хөрхэн постлсан байгаа. Тэгээд одоо тэрэн дээр нь бид хоёр ингээд хамтдаа одоо реакшн хийх гэж байна. Тэгээд бүгдээрээ хамтдаа манай найз бичлэг үзцгээе. За ингээд 14 минут бичлэг байна. За тэгээд surprise box дараа бүдэ хоёрын найз байх нь хайр юм гэсэн нэртэй. За бүгдээрээ эхэлцгээе. Бэлэн үү? Always ready гэж. Нэг байна бол манай Димагийн үнэхээр цэвэр цэмцгэр байдлыг зүгээр ихнийх нь энээс л харж бол. Яг л Димагийн vibe тий бүр Маш тийм цэвэрхэн зэгцтэй тий минимал. Энийг харсаар байгаа бол амар танил харагдаж байна. Милис эспрессо кофений газар. Өглөөний цай идэж байна. Энэ бол яг ийм бичлэггүй, яг ийм дүрсгүүгээр Димагийн влогийг Өглөөний цайг эхлүүлэх боломжгүй. Гэхдээ Димагийн влогийг одоо төсөөлшгүй. Наад яг манай Димагийн vibe үнэхээр clean. Өмсөн хувцсыг л харалтаа. Зүгээр л ийм подолог хүмүүс цаанч өмссөн байгаа ягаад энэ цэвэрхэн харагдаж байгаа юм бол. Харин тий. Би яг гэр онгоош харагдаад байна. Тэ vibe тий бүр яг ийм гар муруу нүртлийн цэвэрхэн юм уу нэ ямар гоё юм бэ гэж. Тийм сая тайп хийсэн чи зүгээр дар гэж 1 2 3 бичсэн бол яг. Яг нэг багшаг юм хийж нэг хийгэрэй гэж хэлээд хийх юм болтохгүй байх гэдэг хийж байгаа ихээр л хөөд гэж. За. Дима баг өдөр алга машин аваадаг. За одоо л эхэлж явах шиг байна дээ. Ямар гоё бардаа навч тавьсан байгаа нүртлээ явах юм. Надад ийм гоё surprise box явуулж байгаа гэдгсэн. Тэгээд энэ дотор юу байгаа гэдэг харцгаая. Тэгээд надаас гутлын хайрцагаар асуугаадсэн. Азартцсан. Одоо асахгүй гэдэг яах вэ? Гутлын ярьсан мэр асахгүй гэдэг. Ямар барагцаалаад явуултыг. Төөлж жоод явуултан жишээ юм. Дөнгөж өнөөдөр бокс авсан. Нэг хайрцаг нь муухай царамуутай. Харин Costco Нэг юм нэг Costco-гийн тосмосоос гарцсан. нэг эмэгтэй хүмүүсийн олж байгаа хайрцаг л юм. Юмуд нь бичсэн байгаа байхгүй. Би энэ юусоо гэж уншаагүй. Явуулахад нөгөө нэг ямар юм байгаа вэ гэдэг компьютер руу оруулдаг шүү дээ. Тэрийг нь хэвлээ гаргачихд юм билээ шүү дээ. За тийм олон юм уншаа. Мондим маш ухаалгаар уншаагүй байна. Баярлалаа. Болгоомжтой. Юу хайч бич ямар нэг бүлг юм бэ? Юу яг энийг ингээд пакэж авах хүртэл бит хоёр амар хүлээгээд авсныхаа дараа ингээд Дима бүр үзэх гэсэн чинь бүр Дима тамлаад бүр үзүүлдэггүй бит хоёр бүр тисгэл алдраад яг нэг нөгөө имшлэг явдаг штэ жоох хөвгтөд суулгаж байгаад урд нь чихэр тавиад буцаад ирэхээр идэнгээд бүр яг тийм мэдрэмж авсан. За. Үнэхээр л их сайраад байсан. тийм хөөрхөн гэж аваад. Йоо. Арманы яа нэг юу юм бэ? Энэ хорвсыг демо зориулагдал байж исэн. Яаж болж байгаа юм та? Ваа. Карт холтер биш тийм. Бүр яг өмнөс нь бүр ингэ цараймаар ингэж Яа аим юм бэ? Yes. Oh my god.
энийг харчлаа. Жихээс амар excited түүний хоолоо. Харин тий. Oh my god. Нара Лакосте. Би харчлаа л юу гэнэ. Энэ лакостигийн юу гэхдээ бүр яг харахаар л шууд ийм харагдсан тий Тийм ойлон. шүү маш цэвэрхэн тийм. Бүр яг ингээд шууд дима. Дима л харагдав. Өө энэ дима явж штэ л гэхээр. Тий. Олцоогоо Болно. Oh my god. Яна вэрэл тогтолцоо юу вэ? Хурдан цум бол тийм үү готлаа өмсөсөн гэж. Chocolate вэ? Вау. Ийм chocolate явуулсан байна. 5 хүүхэдтэй болоороо гэ 5 чоколад явуулсан шүү. Хайрын сарыг хайраар өгтөрэй гэд. Дуртай эмэгтэйдээ өгөөрэй гэж. Another chocolate. Yo. Энэ би яаж нөгөө энэ брендинг гэдэггүй ихтэй нэлээл сүлээ брэнд юм шиг байна. Зэр хөрхөө. Oh my god. Атад. Тэрээс микрофон ашиглахгүй байхгүй юу? Тэгээд атад Энэ нөгөө нэг манай найз бүрсүүдрээр бэлгэнд өгөө тэгээд нөгөө 2 байхгүй болохоор ингээд ямар ч ашиглахгүй ингээд амар удаан хадгалсан болохоор хэрэгтэй үн хэрэглээрэй гээд тэгээд найзтай. Би өгөө димад өмнө хэлж исэн. Димад тэтэ санаж байгаа хаа. Гэтэ айгуу сайн микрофон. Ёо би бүр арай ихчихэж байгаа юм шүү ёо. Oh my god. Энд хамгийн гоё хэсэг. Хамгийн одоо тэсэн ядан хүлээж димаг уншихыг хүлээж байгаа хэсэг. Хойл. You are a rare friend гэнэ хорнэт шүү. Би гарчтай. Димагаас ингээд бүр амар ингээд сандраад Им чичрээд ингэж чиж байгаа юм шиг мэдрэмж аваад тах юм. Oh my god. Ямар гоё юм бэ? Тэрийн зургийг харсан? Ямар хөрхөө өгтөдөө. Өвчтөр би нисээд очсон ба шүү дээ. Oh my god нара. Хөргөчн дээр наагараа гэж бичсэн шүү дээ. Эндээр нь болохоор keep it on your fridge гэнэ дэрэн бүдээр яас гүйл. Oh my god. Димагийн яг тэр реакшныг би яг дотроо бүр ингээд наалтуулж мэдрээд ах юм. Ямар гоё pure тийм амар гоё юм бэ. Харин тий. Жинхнээсээ exciting. За тэгээд захиагаа уншаадах юм. Бүгдийг шууд унших гээд байгаа юм шиг үстэй. Яах юм? First of all Хой. Тийм билгүй дээ. Юу юуг л уншаад унах нь гэж бодлоо. Хөөрхөн болгосон юм. Өл гадаг юм шиг үстэй зөөлгөн юм. Нөлөөсөн зэйлхэн. сэг болчихлаа. Хогч юм уу зөөлг. Ойлгохгүй шүү. Дараа бүтэн өстөгөө Зөөлгч ойлгох гэдэг юм бах та. тэгээд тухайн үед бид нэр нөгөө Clubhouse гэдэг аппликейшн дээр Болохгүй юм ирчих юм ба. Бид бүхний андын дангарах гэж жигсэн. Баярлалаа яг англиар ярьдаг өрөөнд бид нэр ингээд хоорондоо зөвхөн англиар ярьдаг. Өдөр шөнөгүй ярьсан дээ тий. Би бүр сөгөлд орсон шүү дээ харин. Тэгсэн дээ. Small community, family тэнцэнэс би болоод интернэс хойш одоо Тэр үе болж юм уу? Ямар хурдан юм бэ гэхдээ бүр. ангир амар урдан байна. Би диматаг одоо ингээ шинэ найзууд л гэж боддог гэсэн одоо ингээ хожирсан байна гэж. Мөн хуучин бүр юм. Шинж ингээд хамтдаа ярьдаг байсан. Тэгээд тэр нь бидний бүхэн болгоныг бид хаймар сайн таних боломж олгосон. Тэгээд ковид дуусаад бид нэр in person ингээ уулзах боломжууд гарч ирээд бид нэр биеийнхээ танилцаад Хэдүүлээч баг байн уулзсан шүү дээ. Гэсэн шүү дээ. Яа тэр үе ихтэй бүр амар гойсон. Амар гоё бүр oh my god. Одоо яг Америк гэсэн. Тэгээд 23 онд би яг Чикаго явж исэн. Тэгээд тэр үедээ хоёр найзтайгаа уулзж исэн. Тэгээд ер нь ингээд битггүй яг юу ч хэлэх битггүй. Тийм. Яг гэр бүл амар хөөргөсөн нэгдэт ах юм.
гэр бүлийн ах дүүс эгч дүүс шиг байгаа юм шиг. Яа. Тийм бол найзан ах. Үнэхээр үгүй ах биш зүгээр л Тийм яг миний үе нөлтөө амар нүмер нөлттэй манай тийм аа. Амар том surprise box пэйж хадлаа. хөөрхөн энийг Сайсан таарсан л юм бах та хуруугаа ингэж өмсөж байгаа. ингээд Яа гэсэн зөө. Яг гинэ. Энийг гоё 100 костюм бичиж хэрэгтэй. ямар гоо цэвэр харагд юм Үнэхээр гоё. тийм аа бүр Би ч нөгөө өөрөө яа. жоохон гамгүй. Тад миний Air Force мөс нэлээ муудцсан. Готлоо гамгүй өмсдөг төрлөө. өстө гоё харагдсан. Үнэхээр гоё харагч. Тэгээд Хөөе наач. миний өдөр тутамдаа ер нь төлөвлөгөө бичдэг борд байгаа. Тэгээд чиний гоё төлөвлөгөө бичсэн байгаа. Тэгээд нэг өдөр болгон би хардаг байхгүй ягаад гэвэл өдөр болгон өглөө босоод Төлөвлөдөг гэж. орой ирээл хөвчөнэ. Одоо ингээд өдөр бол хоёулынхын зургийг харах юм тий. Өглөө дээр бүдээ. Манай бүтээрийн энэ зураг. Тэгээд манай хоёрын нэг захиан дундаа хийжсэн. Тэгээд энд юу ч байгаа вэ гэхээр keep it on your fridge. LOL гэд дээр бүтээчихсэн. Тэгээд хөргөчн дээрээ ингээд нааснаа баталгаажууллаа шүү. Батлаа. Яа бүр амар надад бүр ингээд Америкаас тийм маань хөргөчн дээр аа. Хоёр найзгаа гархан төлөвлөгөөгөө гархан. Яа. Nice. яа бүр За тэгээд энэ бичлэг бол яг маргааш бичлэг шүү зэ. Тэгээд за. бокс авчаад догтлоод тэгээд Одоо арай жоохон тайван болсон юм аа ингээд. арай нэг амьсгаагаа аваад тий. Төрөн бүр ингээд яг Авч чадахгүй. тий. хөөсөлөө яг бүрэн дуусах чадахгүй. Энэ төгсгөлийн юу нэ. Хөгжлийн эдэлж байгаа болохоор бицгаан бас нэг юм төгсгөл хийж гэж бодлоо. Тэгээд ямар ч тач Нэг жоохон ингээд авчихгүй. Яхаа давхар орно шүү. 2-7 хоног Тэр чи энэний дуу хэрэггүй байхгүй дээ шүү. Тийм үү. Тийм шүү. Энэ бичлэг доор нь ороод сонсогдож байгаа шүү дээ. харин тийм тэгээ би ингээд айлуулж багсгаад байгаа байхгүй юу? яг ингээд юу болоод байгаа юм бэ? Яагаад гэвэл тэр гараа мэдхгүй юм шиг юм өнгөрцөн. Бичлэг дэлхээс очижсэн чинь тэр хэрэг догтлсон байлээ. Тэгээд үнэхээр догтлуулж чадсан байх. Бүр яг тэр догдлыг хоёул бүр хамт мэдэрлээ те бүр Ингээд эндээс нэг ингээд Тэгээд миний surprise дуулж гоё. гэтээ нэг жоохон бахта Америкаас чихэр ирсэн гэхээр амар гоё. тийм аа тийм санагдсан баг. Америк чихэр. Дараа бүтэ хоёрыг үздэг. Танаас таньж хэлэхэд ер нь дараа бүтэ хоёрын найз байх ямар байдаг вэ? Сайхан асуулт байна. Хуваалцмар санагдлаа юм шүү. Бичлэгэн дээр хэлжсэн шиг бид нэр найзлаад нэг 4 гаруй жил болж байгаа. 5 жил баг болж. Хугацаанд дараа бүтэ хоёр намайг яг ингээд гэр бүлийнхаа хүн шиг авч Хоёрдугаар ах нь найз гэж. юм шиг надад санагддаг. Яагаад гэвэл анх танилцсанаас одоо хүртэл янз бүрийн зүйл болоод тэ хэрэг би ажил ихтэй ах юм бол эсвэл миний Instagram-ыг харж чад ятарсан байгаа ах юм бол эсвэл ингээд зүгээр миний ингээд байгаа байдал ингээд ажиллаж байгаа л үе ингээд мессежтэй байхгүй. За хоолундаа сая дээрээ бити ядраарай мундаг байлаа шүү гэд хэлдэг ч юм уу те. Ингээд ийм мессежүүд үе ингээд баян ирдэг. Тэгэхээр нь намайг бол ингээд үргэлж ингээд ятарсан. Тэгэхээр яг тийм үеүүдэд манай гоё сэтгэлийг маш сэрэж өгч чаддаг. Тийм гоё халамжтай хүмүүс байгаа. Ямар сэний уйлалт гай тавиадах юм ард. Тийм бодлоо киноны тавилж байгаа гэсэн байд гэж. Энэ бас Яг нөө дүр муу байхгүй. Тэгээд маш хөвгчлөлтэй хүмүүс байгаа. Үргэлж ингээд уулзгаал нь инээгээл дандаа нэг юм инээдгүүр бэлгэлдэг гэх юм уу. Тэгээд дээрэс нь хичнэр нь ингээд багтдуу гэж юм уу. Халамжилдаг шүү дээ. Эхлүүлдэг гэдэг ч юм уу. Саяны surprise box шиг. Тэгээд яг тийм байдлаар одоо ханддаг юм уу. Тэгээд үнэхээр нэг тийм гоё гэр бүсэд найзууд байгаа. Маш гоё хүмүүс. Тэгэхээр pure heart гэдэг
чин сэтгэлээсээ харилцдаг тийм найзууд байгаа. Тэгээд хоёр найзтай хандаж ирэхэд маш их баярлалаа. Тэгээд найз нөхдөд бол үнэхээр их баярлалаа. Тэгээд үгээр илэрхийлэхийн аргагүй тийм гоё мэдрэмжийг надад өгсөн. Цаашдаа илүү гоё урт удаан хугацаанд бие биенээ төвшигтэй тийм найзууд байна гэхээр хэдэн мянган хувь итгэлтэй. Тэгээд хоёр найзтай хайртай шүү. Тэгээд илүү таамагтай маш их баярлалаа. Тэгээд утгагүй би бас олон бичлэгүүдээр та бүхэндээ уулзгалаа. Баярлалаа. Юу Чи нэр бандгаар ирсэн юм шиг. бандгардаг урт төстэй. Хөрхийн би. Харин Oh my god. I wanna худалдах онгоц энд кофе. Чи сэтгэлээр хөө би хэлж ярих уу? Би хөрхнөрөд рүтлээцгөө. За тийм үү? За тийм. За энэ бичлэгийг үзэх гэж өглөөнөөс хойш хүлээсэн байхгүй юу? Өглөөнөөс хойш гэж бүр амар удаа хүлээл штий бүр тийм Үгүй ингээд өглөөнөөс хойш бүр улам их болчих жоохоо тэг хизээ урах юм тодорхойгүй гэж хаад орцсон шүү гэдэг мэдээд байгаа хэрнээ үзэх боломж байсан хэрнээ тийм үзэж болохгүй шиг гэсэн учраас ингээд тийм үрс үзэх байгаа заахгүй юу. Тэгээд ингээд маш их хүлээлттэй амар гоё сэтгэл ингээд дүүрэн санагдаж байна. Тэгээд ингээд ийм гоё бичлэг болгож үлдээж ингэж байгаад маш их баярлалаа. Тэгээд бит хоёр ч гэсэн найздаа маш их хайртай шүү. Маш их санжисүү. Тэгээд алдгүй штий. тэгээд цаашдаа бас өндөө олон гоё зүйлсийг хамтдаа хийгээд Монголд очихороо гоё саагя. Хөгжилтөө гэж. Тэгээд маш их баярлалаа. Бит хоёр үнэхээр ингээд зүрхэнд маань байнга байдаг шүү. Тийм аа. Өдөр болго уулзч чадахгүй ч гэсэн. Тэгээд баярлалаа. За миний ер нь баг хувийн терапевт шүү дээ манай найз. Би бол ингээд Димаг ингээд зүгээр ингээд Дима бас ингээд ер нь амар гоё нэрийг сэтруулдаг шүү дээ. Нөгөө хүний шууд тайвшруулдаг тийм. Тэг зүгээр ингээд амар гоё инээд бэлгэлээд ингээд нэх гоё. Тэр байнга өөрөө ингэж инээж явдаг амар гоё нэрийг сэтруулсан. Тийм бас өөрийгөө гоё хүмүүсээр хүрээлүүлэх юм бол өөртөө ч гэсэн гоё байдаг. Тийм болохоор бас бид хоёрын хүрээлэлтэй уулзах хэрэгтэй болоод уулзсан гоё учрал маань шүү. Тийм. Димаг би ингэж боддог. Яг зөв үедээ гарч ирдэг зөв хүн. Дима үргэлж зөв цагийг олдог. Дима ингээд зүгээр л одоо ингээд бид нар чинь хоол байгаа хүмүүс, тус тустай ажил амьдралтай хүмүүс учраас ингээд бага нэг 10 жилийн хүүхдүүд ч өдөр шөнөгүй яриад ингэж чадахгүй штэ. Тэгээл ингээл нэг дунд нь ингээл байж байгаа л нэг найзууд яаж ийж найзаагаагүй юу гэл ингээл бичдэг. Тэнгүүт ингээл яг Дима ингээл би яг нэг Димаг ингээл бодож байгаа Дима өөрөө ороод ирдэг цаа. Тэгээл ингээд яг ийм яг бүр зөв үедээ зүгээр л өөрөө гараад ирдэг. Амар сонио. Тэгээ яг ингээл миний амьдралын хамгийн амар хэцүү ийм сэтгэл зүйн маш хүнд уналтын үед манай найз гарч ирсэн. Яг тэр үед Тэр бол үнэхээр яг гэрэл цацарч байгаа юм шиг. Тийм аа зүгээр л ингээд тэр үед ингээд нэг гэд ингээд араас нь шууд алфч оргож гаргаж ирээ. Нэрэ бурхан шууд ингээд Димаг шууд наашаа няцалцсан гэж. Тийм яг ингээд чи бат тийш яв. Тэгэл ингээл намайг яг ингээл нэг ийм үед хахад ингээл наттай хитэн цаг хамаагүй ингээ ярьдаг. Би тэр 3 4 цаг ярьцдаг. За тэгэнгүүт ингээл Алаа Димоти ярьсан юм а яг тэр чигээр нь ингээд яг копи паст хийж байгаа юм шиг хөлж өгдөг болохоор би ингээд Димоти ярьсан юм санагдаад сэтгэл гоё ингээд нөөдөд гэсэн. Тэгээ ингээл 3 4 цаг ингээл ярингуут ерөөсө 3 4 минут ярьж байгаа юм шиг сэтгэлдээ үлдээл. За тухтаа яриг гэж салгадаг яг тийм байц. Тэгээ ингээд манай Дима бол зүгээр л үнэхээр миний амар ийм бүр амар хайртай гоё найз бүр зүгээр ингээд яг
одоо нэр юу Ямар гэж олон зүгээр гэдэг юм юу бэ? юу гэж хэлэх Зүгээр биш шүү дээ. Үгүй юу гэж хэлхээ мэдэхгүй юм байна. Тэгээ ямар ч гэсэн найзаагаа ингээ баярлж байгааг хараад битээр бүр амар баярлаад яг энэ реакшн үзэхийн тулд ингээд одоо баг 10 тоног хүлээлээ. Бүр үнэхээр ингээд бүр амар гоё ингээд яг цээж дотор дүүрээд амар гоё юм. Тэгээд Тэгэд ийм гоё бас бичлэг өөрөө ингээд хийгээд тийм ингээд ийм гоё бас сэтгэл гаргаад ингэсэн бас маш их баярлаа. тийм тэгээд найзаагаа маш их санаж ин тэгээд одоо бидний ингээл амьдрал дөнгөж хэлж байгаа учраас ингээд цаашдаа ингээл Илүү их сагия гэж илүү их гоё хамтдаа сагия тэгээд улам илүү гоё зүйлсүүдийг хамтдаа игээд тэгээд найзтай маш их хайртай шүү тэгээд Тэгээ маргааш нисээд ирээрээ. онгоцоо явуулчих яах вэ гэж тэгээд ийм байла тэгээд манай Дима найзыг та Instagram дээр дагаарай тэгээд Бас YouTube хаягийг нь дагаарай тэгээд үнэхээр яг Бараг хойгаа гэдэг юм шиг хойгийг. тэгээд та нарын заавал дагах ёстой. Инстаграмаас нь гэхдээ бүр ингээд амар их мэдж авдаг шүү. Сториндоо бүр өргөж хэрэгтэй хөдөлмөрч бас. Димаага бараг шахаад байна уу да. Сайхан одоо тийм одоо 25-аас 30 орчим насны бүсгүүчүүд манай Дима юу хүнд гимт хэрэгтэй тэмцэгтэй таскаас дөнгөж суулгаж гарч ирсэн. За тэгээд юу байгаараа бас үнээр бас ресмэгээ эхлээ битээр дээр болоо тэнцсэн хүмүүс дараагийн шат руу явна. Тэгээд дараагийн шат руу дахиад дараагийн шат руу явна. Тэгээд тэр нь бит хоёр холбож. За тэгээд өнөөдрийн ийм гоё бичлэгтээ хамт байсан та бүхэндээ баярлалаа. 1 2 3 Би нэ Дима нэ. Тийм тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр Bye bye. Bye bye. Bye bye.